Саха сайн бацхан өнөөдрийнх хичээлэр бүгдүрийн энэ хүү богино хэмжээний анимашныг хийх болно. За ийм анимашн хийх нь. За ажлын шин талбар үсгээд за энэ шейпээсээ за энэ шейпийг сонгоно. За энэ шар дээр нь татаад юуг нь сонгочих жоо. А хэр нарийнхан байх юм бэ гэж сонгоод өгч. За нэг саарлд үр сонглоо. Энэ юугаа хувилчин. Ctrl D дараад хувилчин. Энд дүрсээ хувилж байгаа юм шүү дээ. За энэ дүрсээ хувилаад талын надад тастаж явна. Энд дүрсийг энд дүрсээ таснаа гэд. А формата дараад тангч. Тангэд. За, тэнгуүтэн шейфнийхаа дүрсийн өнгийг өгч. За, хоёр дүрсээ хоёулангийн нэгтгчүүлээд групплно. Маус хоёроо дараад групп. За, шейфтээ дараад багасгачих. Арай том байна тийм үү? За, ингэ багасгачих. За одоо эхний анимашныхаа юу гүгэн? Эд анимашн гэдэг өгчүн. Энэ лугаар одоо эд анимашны дараад энэ спин гэдэг анимашныг өгчүн. За тэнгууд эндээсээ тоглуулаад үзүүлч. За энийг ингээд бүтэн 360 тойрж байгаа байхгүй энд дүрсэн. За тэнгууд эндээсээ эффектийнхаа хэсэг рүү ороод одоо энэ эффектнийхаа дүрс өнцөг хэтрийг өөрчилж гинэ гэсэн үг байхгүй юу? За ингээд enter дарна. За тэгээд за одоо тоглуулад үзье. За ингээд. За эндээс анимашныхаа хурдыг өгчөж байгаа. Хэр хурдтай хөдлөх юм бэ гэж. За ингээд. За энд дүрсээ хувилчи. Ctrl D. Одоо энэ анимашны нүгцэн чигээр нь хувилж гин гэсэн үг байхгүй юу? Анимашнтэй хамт. За ингээд хувилчна. За тэгэнгүүт энэ групп үүсгэснийг хивээр нь Мааса хоёр дарангууд доотлийн дүрсийг сонгочиж болдог. Группнээсээ гаргаж болохгүй. Группнээсээ гарчих юм бол нөгөө юу н анимашн нь алга болчихдог. Тэгэхээр группнээс нь гарахгүйгээр юугаа. Ингээд маус нэг дарангууд группээр нь сонгогдож байгаа биз? Улаан дээр нь очиж дахиад маус нэг дарангууд доотлийн улаан өнгө сонгогдчихна. Тэнгүүт нь өнгийг нь өөрчилж. За юм. Яанга хөтлөж байгаа. Бүгд нөгөө анимашныг явууцаа. За, энэ лүү ороод эффект руу ороод анимашных нь одоо нөгөө эргэх үнцгийн арай багасгачихж байгаа байхгүй юу? За, энийг сонгоод үзье. Аа, за. Энэ 180 гэхээр арай их байна тийм үү? Тэгэх юм бол дахиад эффект руу ороод энэ анимашныхаа үнцгийг өөрчилчихнэ. За, тоглоод үзье. За, олчих. За энийг юм уу эффект хэсэг рүү нараад. За энийг болохоор дахиад энэ гурвалжин дээр нь дараад эффект опшн зүүн ороод эндээс үнцгийг өөрчилчихнэ. Тэгээд enter дарна. За одоо ингэж үзье. За ингэж. За тэгэнгүүт энэ дүрс маань доороос юм цагаан юмнаас гарч ирж байгаач цагаан дүрснээс гарч ирж байгаа. Энд нь яаж байгаа юм бэ гэхээр наавар нь шеф өгөөд цагаан өнгийн юм дөрвөлжин дүрс өгөөд хаачж байгаа байхгүй юу? За энэ нь гадна талын хүрээ байхгүй битүү цагаан өнгө. За ингэж өгчөө тоглохоор яаж ийн? Ингээ гарч ирж байгаа байхгүй юу? За юм. За тэгээд insert хэсэгнээс текстээ сонгоод текстээ бичичихнэ. Аа. За эндээс хэмжээгээ өгчихнэ. За юм.
За дахиад энийг нь хуулаад авчи. Одоо өөртөө хэрэгцээтэй тэр текстүүдийг биччихнэ гэсэн үг шүү дээ. Текстээ сонголоо, бичлээ. Шрифт нь хэтэрхий том байна гэж үзэх юм бол багасглаа. За. За энэ хоёрыг сонгоод группэлчи. Keyboard-ноос Ctrl G дараад группэлж байгаа. Эсвэл mouse 2-оо дараад group. Mouse 2-оо дараад group. За. За энийг хуулчих. Хуулахын тулд copy paste эсвэл keyboard-ноос Ctrl D дарддаг. Аль нь ч болно. За, ингэлээ. Дахиад хууллаа. Дахиад keyboard-ноос Ctrl D дарчихчаа. За, тоглоод үзье. Улаан, ногоон. За, энийг ойролцоогоор хийдий. 0 байх юм уу? Өнгө нь ямар өнгө байсан гэхээр өнгө нь ногоон өнгө байсан тий. За, тийм байна. Хэрвээ саяах шиг миний гаргасан шиг буруу үйлдэл хийгээд үйлдэл буцчих гэж байгаа бол Ctrl D үсгтээ дарангууд үйлдэл буцна. За энэ. За энэ хэдэн хувь байна? Тоглоулах юм. За энэ 50% байна тийм ээ. 50% байна. Өнгөн. Ийм ногоон байна. За энэ өнгийн хөлөө. Тэгээ нэг 80 оруулж байгаа. 80% гэж өгчий. Өнгөн цэнхэр өнгөсөн тийм ээ. За. Текстээ сонголоо. За, одоо анимашны бүгд өөрө тоглуулад үзье. За, ингэж болж байгаа. За, тэгэнгүүт энэ текстэндээ бас анимаш одоо нөгөө юу өгч. За, ингэж гарч ирнэ. Энэ маань ингэн ихний дүрс явсны дараагаас гарч ирнэ. За, энэ энэний араас яв. Ингэж явж байгаа. Тэгэхээр одоо энэ дүрс маань ихний дүрс явж дуурсны араас явна. За энэ хоёр дахь группийн ард байна. За энийг юм адил гарч ирэхээр өглөө. Энэ нь болох дээр ихний дүрс яваад араас нь гарна. Энэ групп 17-гийн араас. Би буруу утга хийчихлээ. Энэ 17 чинь энэ ахгүй юу? Энэ энний араас энэ дүрс явна гэж. Маус нэг дараал дээш нь татчихна. Тэгэхэр болчихж байгаа байхгүй юу? За энэ ихний дүрс явж гоод яваад дараагийн явж дуусны дараа явна гэсэн юм уу байхгүй юу? За одоо ингээд анимашнуудыг тоглуулж үзье. За ингээд бэлэн боллоо. За өнөөдрийн хичээл энэ хүрээнд өндөрлж байна.